Сайн байцгаана уу монголчуудаас Стокгольмоос наран чим ярьж байна. Өнөөдрийнхээ би мэдээлэлээр та нарт нэг жоохон бас хүмүүс хэрэгцээтэй гэж магадгүй гэсэн мэдээллийг оруулах хэрэг энэ юу вэ гэхээр одоо манайхан дотор барилгын ажил засал чимнэлийн ажил хийдэг маш их залуучууд байдаг шүү дээ. Тэдэн дундаас нэг ингээд өвдгөө гэмтээч гэсэн тийм ээ хүмүүс маш их тайралддаг л да. Тэгээд нэг хинэггүйгээсээ одоо за яадгийн нэг өдөр ямар хамаатай гээд одоо мөлхөө өдрөөр шал савлгадаг ч юм уу тийм ээ ийм байдлаас болоод ер нь өвдгийнхээ үеийг аюух гэмтээч гэсэн хүмүүс үлэгтэй арилдаг. Үүнээс гаднаас манайхан чинь аюух буудал ресторанд ажилладаг тийм ээ. Тэгэхээр нөгөө буудал ресторанд чинь ажиллахад бас ихэвчлэн зогсоо тэгэл хүндийн бүргдэг ийм нөхцлөөс болоод нөгөө өвдгөн нэлээх өвдсөн хүмүүс харагдаад байдаг хгүй юу. Тэгээд заавал энэ гэхгүй бас манай Монголч гэсэндээ сууга ажилтаа хүмүүс байна, жолооч хүмүүс байна тий. Эдгээр чинь бас нөгөө хөдөлгөөн өвдгөнийхээ нөгөө булчинг сайн ажлууд чангаруулаагүй учраас айгүй эрт манайхан чи яагаачгүй 50 нас хүрлээл бол өвдгөөр натгаал өвдөөл одоо явж чадахгүй ингээд тэргээрээ өвдгөр алцаагаад мажих жишээтэй ч юм уу ийм болчихдаг зөндөө их байдаг шүү дээ. Тэгэхээр хамгийн нэгдүгээрт гэвэл нөгөө барилга дээр ажиллаж байгаа одоо засал чимлийн ажил хийж байгаа залуучууд минь та нар минь өөрсдийнхээ биеийг сайн хайрлаа тий. Мэдээж та нар өөр хөвгтэй тэжих гээд өөр хөвгтэй гэр бүлээ авч явах гээд ингээд айгуу сайн зүтгэж идэг тий. Үүнийхээ хажуугаар хинэггүйгээсээ болоод өөрийгөө хайрлахгүйгээс болоод насан туршдаа ингээд гимтээд өвдчих юм зүйл бай шүү дээ. Ийм гарахгүй тул та нар ямарваа нэгэн одоо өвдөгний хамгаалалтыг хэрэгжилж сур тий. Тэгээ мөн одоо хэрэг өвдөхөөсөө өмнө урьдчилан сэргийлсэн дасгал сургалтыг сайн хийжээ гэдгийг та нар зөвлөх байна. Тэгээ би сая нөгөө манай нөхөд битээр цуслангийнхаа шалыг солихын тулд бас мэдээж газраар мөлөх болно. Тийм учраас нөгөө өвдөгний хамгаалалт гэдэг имийг одоо авсан л да. Тэгээ та нарт үзүүлээд ирэх энэ бол нөгөө хэрвээ та нар одоо манай залуучууд тэр газраар мөлхдөг шал суулгадаг ч юм уу тийм ээ. Ингээд засал чимлийн ажил хийдэг бол энэ айгуу зүгээр юм байна. Энэ хараа эн чинь ингээд биел тема гэдээ байна уу? Энэ ийм дэлгүүрт эсвэл нөгөө юула гэдээ бас дэлгүүрт байдаг тийм айгуу хямдхан байж байгаа. Энийг ихтэл би бит хоёр ерөөсөө нэг 149 короноор л авсан. Тэгээд энэ айгуу юун дээр ч хамаагүй өмдөн дээр ч юм уу тэр байтга ингээд одоо шууд шалтаа өвдгөн дээрээ бас ингээд зүгээд очиж байгаа байхгүй юу? Би даа энийг ингээд зүгээд нөгөө шатлаа ялахтай байсан. Энэ юусаа айгуу өвдгийг айгуу сайн ингээд зөөлөг памбалцсан. Газар хөдөлгөөд ямар ч хүндрэлгүйгээр ийм өвдөхгүй ийм байхгүй энэ гайгүй хямдхан. Тэгээд 149 крон та өвдөжсэнээс энийг 149 кроноор өөртөө худалдаж аваад одоо тэр ажиллаа хийвэл та дэж ирээдүйд чинь хэрэгцээтэй шүү дээ. Зөвхөн за нэг хитэн төгрөг олох гэж байна гээд тий за яад ингээд хинэггүй байжгаад одоо өвдгөө гэмтээчвэл бас өвдөгний энэ гэмтэл бол бас тийм амархан нөгөө идэгчдэггүй зүйл байгаа байхгүй юу? Нэг гэмтсэн тохиолдолд тийм учраас нөгөө өвдгөө сайн хайрл тий өөрийгөө сайн хайрлаа гэж хэлэх байна. Үүнээс гадна нөгөө хэрвээ та өдөржин одоо зогсдог тийм ээ одоо буудлын ажил хийдэг хүмүүс ч гэсэн тэг өвдөг нэг хөвдсөн байдаг шүү дээ. Яг гэхээр өдөржингөө нөгөө тэр явдаг. Ерөнхийн нэг зүйлийг хэлэхэд мэдлэгийн тадаас та нарт хэлхий тийм ээ. Яг гэхээр хүний бүхэл арга ясыг тийм ээ байр байранд нь байлгаж яадаг хооронд нь хавралдуулж ямарваа нэгэн гэмтэл үүсэхгүй байх үүргийг юу гүйцэтгэж яадаг гэхээр хүний бүхэл булчингууд ээж яадаг. Тэгэхээр өвдөнөө гэдэг чинь тийм ээ таны нөгөө тэр өвдөгний доод шилэг буюу бүдүүн гоё харив чи хооронд нь холбосон тэр өвдгөн дээр маш их булчингууд ээж байдаг байхгүй юу дотоод гадаад гэдэг тийм ээ нөгөө чагтан холбоос тэр үений хоорондох ийм саран хэлбэртэй нөгөө зөөлөвч энтер гэдэг ийм маш олон зүйл ээж байдаг. Тэгэл тэндээс чинь хэрвээ таны нөгөө энэ булчин чинь сайн хүчтэй биш тийм ээ байх юм бол тэгэл нөгөө танд тэр дээрээс ирж байгаа таны өөрийн чинь биеийн хүндийн жим байна. Дээрээс нь нөгөө хүнд өргөж байгаа юм байна тийм ээ. Тэр эдрийг чинь нөгөө хооронд ингээд түлхээд тийм ээ. Одоо даралт үүсгээд тэгэхээр тэр таны мэдрэлийг чинь тэр хамгийн нэгдүгээр тэр дунд нь байгаа саран хэлбэртэй одоо жир бүч байгаа. Тэгээ зөөлгнийд тэрийг чинь идээд эхэлдэг байхгүй юу. Хэрвээ тэрл гимтчих юм бол тэгэл цаашаага нөгөө таны одоо бүдүүн гоё шилэг барьж холбосон ч юм үний чинь толгой шүү дээ тий. Тэр чинь ингээд одоо
гэмтэд эхлэнэ гэсэн үг байхгүй. Тийм учраас та яг гэхээр дасгал маш сайн хийж хэрэгтэй. Манайхан за би ингээл хөдлөөд явж илийн ажлыг хийж байгаа юм чинь надад хөдөлгөөн шаардлагагүй. Ажил хийж байгаа хөдөлгөөн тэр булчингаа зориултын дагуу чангалах хөдөлгөөн хоёр өөр бийж идэгин. Үүнээс гадна нөгөө манайхан чинь өвгдээц маань аюу мундаг ухаалаг хүмүүс энэ бүх зүйлийг мэдчихэдэг учраас тийм ээ одоо морь ундаг дээрэс нь одоо нөгөө аюу бохирч суудаг тийм ээ явган суудаг ийм байсан байхгүй. Тэр нь яадаг гэхээр хүн явган суулаа тийм ээ удаан уухгүй штэ нэг өсрээд нэг 30 минут 45 минут ч юм уу суугаад хүн босгоос өөр аргагүй байхгүй болдог. Тэгэхээр тэр яаж юм тэр булчингийнхаа үйл ажиллагааг нөгөө хөдөлгөөнд оруулаад байна л гэсэн үг байхгүй юу. Тэгвэл нөгөө хүн цаа гэл ингээл амар удаан конторын ажил хийдэг хүмүүс ч гэсэнтэй ингээл одоо өдөржингөө суучих чийтэй ч юм уу тийм үү. Тэгэх юм бол хэрвээ одоо та явган сууж байгаа бол босгоос өөр аргагүй байхгүй. Тэгэхээр конторын ажил хийдэг жолооч хийдэг хүмүүсүүд юм байгаа. Тэгээ 2 цаг тусам та босож булчингаа одоо хөдөлгөж явах нь маш чухал шүү гэж хэлэх байна. За тэгээд олон талаа юм яриад яг нөгөө хамгийн гол чухал зүйл маань юу вэ гэхээр мөн хэрвээ та нөгөө одоо өвдөгж эхэлчихсэн байгаа бол тийм ээ ямар дасгал хийх вэ гэхээр энэ нөгөө сууж босдог дасгал хамгийн нөгөө чухал байдаг. Тэгтээ нөгөө өвдөд эхэлчихсэн бол та бас болгоомжтой эхлэх хэрэгтэй. Одоо жишээл би нэг сууж босдог дасгал нь ямар вэ гэхээр та ямар сандал байж болно тийм ээ. Хэрвээ өвдсөн байгаа та өөртөө тохирох аль болохоор өндөр сандлыг сонгороо заяа. Тэгээд сандал дээр ерөөсөө талаасаа харуулъя л да. Сандал дээр яг үгээр та ингээд нуруугаа одоо ингэж бүгдийхгүйгээр тийм ээ ингэж чалахгүйгээр та ерөөсөө зүгээр аль болохоор нуруугаараа чигээрээ ингээд сандал дээр суу. Чигээрээ суугаад тэгээд буцаад нөгөө та энчгээрээ нуруугаа уршин болохгүй нэг босоод үз. Тэгэхээр таны яг өвдгөн дээр чинь заяа энд байгаа энэ хоёр талд нь нөгөө ийм булчин байж байгаа байхгүй юу? Энэ булчин аюу сайн нөгөө яг ингээд чангарч байгаа мэдэгдэн. Тэгээ хэрвээ та нөгөө хөвчин өвдөд эхэлсэн бол яг хэр ийм хажуудаа төсөлчтэй сандал аваа тийм ээ. Тэр төсөлттэй сандал дээрээсээ дэм өгөөд ингээд суу тий. Эндээс тэгээ жоохон түлхэж өгөөд нөгөөдхөө. Тэгтээ бас нөгөө хөлний чиг хэмжээ болохоор яг хэр яг өвдөгний нөгөө мөрний хэмжээтэй зайтай юм байх болно шүү дээ тийм ээ. Тэгээд тэрийг хөлийн ингэхчгүй ин гадагш нь болохгүй тийм ээ. Яг чигээр нь ингэ суух ёстой шүү заяа. Тэгээд хэрвээ та энэ одоо ийм сандал болохгүй ингээ сандлаа өндөрлөд аль хор өөрөөр хийж чадхаа. Тэгээд дараа нь тэр чинь нөгөөгээд энэ булчин чинь чангараад ирэхээр өшөө аяндаа суудаг болоод. Тэгэхээр нөгөө сандлаа яг хэвэн болгоод сүүлдээ та нөгөө та нар хөөхтэйгдэд юм уу эсвэл нөгөө ач зээтэй бол ач зээгээ нөгөө ингээд явган суугаа босчихыг хараа. Тэгэхээр хөөхт бол ямар ч хүндрэлгүйгээр суугаа босч идэг штэ хөл дээрээ тийм ээ. Тэгэхээр та нэг өөрийн нэг шалгах зүйл чинь юу вэ гэхээр та яг тэр хүүхчгээ заяа ингээд хөлдөө мөрний хэмжээтэй ингээд заавж байгаа тийм үү. Та ингээд суугаад үз. Нуруу мурж мөхтэй хамаагүй тийм ээ. Хөл дээр явган суугаад үз. Тэгчээ буцаад ингээд босоод үз. Тэгэхэд та чадж гин үү? Тэгээ тэгэх юм бол та нөгөө гайхамшигтай та булчингуй чинь эрүүл сарвал байна л гэсэн үг. Хэрвээ тэгч чинь танд аяг хүндрэлтэй аяг хэцүү байвал тийм ээ. Ер нь миний энэ булчингууд болохоо болж байна гэсэн үг. Тийм учраас та дасгалаа хийгээд эхлэх нь маш чухал. Тэгээд баг багаар нөгөө сандлаа намсгаад яг хэвэн болгоод тэгжээл мундаг болно. Тэгээд ер нь зөвлөхөд хэрвээ та өвдөж эхлэегүй ч гэсэн тийм ээ. Одоо буудалд ажилтдаг ширээний ард өдөржингөө суудаг жолооч хийдэг юм хүмүүс бол одоо хэрвээ та миний бичлэгийг үзэж байгаа бол яг өдний оройноос ахуулаад орой нэг 10 удаа сандал дээр суугаад босоод үз. Та бүр доошоо одоо хөл дээрээ суугаад явган суугаа 10 удаа чадчихвэл гайхамшиг. Тэгвэл 10 удаа. Тэрийгээ дараа нь дахиад нэг 12 өгцөн өгцөн орш тий 12 дараа нь 15 20 гээд ингээд ихсгээд ах юм бол та ерөнхийдөө бараг 100 настлаа таны өвдөгч өвдөхгүй л гэсэн үг. Энэ бол бүр гайхамшигтай зүйл. Хэрвээ та ингээд босоод суухын дасгалыг хийж чадчихлээвэл. За тэгээд та нарт жоохон ч гэсэн энэ тосны мөр болох байхаа гэж бодож байна. Би дараагийнхаа бичлэгээр юу гэж бодож байна гэхээр манайхны дотроос нуруу маш их өвддөг хүмүүс байдаг. Тэгээ ялангуяа нөгөө буудалд ажиллаад ингээл буудлын хүн даавнуудыг өргөөл дээрс нь ингээл хүнжил гудас ихсрээд хараа нөгөө нурууныхаа булчин сайн ажиллуулаагүйгээс болоод тийм ээ
нөгөө нуруунд нь тэр ачааллыг өгөөд нуруу нугалмын хоорондох нөгөө үеинүүд ингээд шахагдаад одоо нурууны гэмтэл үүсээд ингээд өвдөж эхэлдэг. Энэ тал дээр би болохоор бас дараагийнхаа бичлэгээр та нартаа жоох ч гэсэн мэдээлэл өгөх болно. Тэгээд анхаарал тавьсанд баярлалаа. Тэгээд өнөө оройноос эхлээд та одоо суудаг дасгал хийгээд эхлээрэй гэж бас хэлгээд. За баяр та.